Сайн уу манайхаа? Шинэ бичлэгтээ тавтай морил. Би та нарт өөрийнхөө талаар ярьж өгье. За юу? За. Би нэр нь 4 настай байхдаа Мэндэ гэдэг найзтай найзалсан. Надаа ми нам Одоо хүртэл би Мэндээтэй найзалсан байгаа л даа. Би бараг 4 настай байхдаа найзалсан. Би ингэж найзалсны талаар өөрөө мэдэж байна. Би та нарт хэлээд өгье. Нэг хоёр хүүхэд нэрэн ингээ нэг хумцар нөгөө аягаад штт. Нөгөө тэрэн дээр тарга хийгээд хөлдөө заримыг өгж байгаа. Тэр хүүхдийг харсан. Тэгсэн чинь анай бид хоёр дөгөөд тэгээ хоёулаа найзлаа. Анай, энэ хоёртой найзал гэж би хэлсэн. Тэгээ баярлаа гэж хэлээд бид хоёр. Баяртай, дараа уулзъя гээд гэр лүүгээ ороод ээжид тэр хоёр заримгаа үзүүлсэн. Ээж ороо цаасаагүй ингээ хэвтчихсэн. Тэгээ ээж хардаа нэг хоёр бид хоёрын шинэ найз өгсөн гэж би хэлсэн. Тэгээ хоолойгоо өвдөлчих бага идээрэй гээд ээж хэлсэн. Одоо би Мэндээтэй уулзаж таарахгүй байгаа л даа. Одоо чинь өвөл болсон. Хичээлийн өдөр би яаж гарч тоглох вэ? Би ээжээсээ ч асуугаад гарахгүй. Би өөрөө л гарахгүй байгаа. Яаж л та. Одоо өвөл болчхоод байна. Одоо чинь 11 сарын, үгүй, 12 сарын 12, аймар хүйтэн байна. Аймар хүйтэн. Аймар хүйтэн. Тэгээ би тэр хүйтэнд гулсуураа гулсах юм уу? Тэгээ гулсъя гэвэл ингээ миний гуя эд нар ингээ өмнөд маань цас болж штэ. Уг нь. Тэгээ мөн бас ханиад хүрнэ, хатгаа авна. Тэгээ даарна. Тэгээд би өөрөө ингээ гарахгүй байгаа байхгүй юу? А. За. Баяртай, дараа уулзъя..